парламент өргөө үзэгчтэй ЛСН суугаар 7 хоногийн 1-д 2-д 3-д өдөр өр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Улаанбаатар хотын номон дунд сургуулийн захирал Нацаг Доржийн Эрдэнэ оролцож байна. Орой мэндэргээ. За орой. За наадам болох гэж энэ математикч хүн ер нь юу бодож байна? Хитонгийн дараа наадам болно, морь уралдан, ном сум харуулна, бөхөө барилдна. Математикч хүн юу хийх вэ наадмаар? Хүүхдүүдтэйгээ яаж амрах уу тухай нэг төлөвлөсөн байгаа. Тэгээ дараа жилийн сургалтын ажилдаа бэлдээл. Намын дунд сургууль одоо дан математикаар дагнсан сургууль юугаар дагна? 2000 он байгуулагдсан гэж хэлсэн танад. Статусын хувьд бол ерөнхий боловсролын сургууль. Ерөнхий боловсролын сургууль учраас бүх хичээл орно. Математикийн хичээл нь арай илүү гүнзгийрүүлж орно гэсэн. Хэд дугаар ангиас хөөхтэй хэлсэн таах уу? 1-12 дугаар. 1-12 дугаар. Өөрөөр хэлбэл тэгэхээр 12000 он банк байгуулагдаад өнөөдрийн хүртэл одоо хэдэн арав төгсөгчөөд байна юм? 12 удаа. Нийт хэдэн хүүхэд төгссөн бэ танаа сургуулийн? Дунд чаар 20 гэдэг чинь 240-аад хүүхэд. Энэ хугацаанд төгссөн гэсэн. 240 хүүхэд. Бага биш үү ч дээ. Жилдээ 20 хүүхэд төгссөн. 20-24 хүүхэд л төгссөн. Ердөө. Тий. Нэг л ангитай гэсэн үг үү? Тий. Анги болгон нэг. Одоо 1-р анги 1, 2-р анги 1 ингээл байдаг гэсэн. Сургууль маань 25 багш 210 гаруй сурагчтай гэсэн. 25 багштай. Нэг хүүхдэд тэгэхээр хэдэн багш наагдчих вэ нүү? Дунджаар нэг хүүхдэд 10 гаруй. 10 сурагчид нэг багш. А ерөнхий боловсролын сургуулиудын дундж ямар байдг вэ? Нэг хүүхдэд хэдэн багш? Уу одоо нэг багш хэдэн хүүхэд наагддаг вэ? Энэ хэцүү л дээ. 30-аас 40-д нэг оноо. 30-аас 40-д. Яаж яваад намуун гэдэг энэ математикаар голсон сургууль байгуулах болов. Өөрөө мэрэгчлүүл математикч. Математик юм байна шүү, тий. Их сургуулийн математик гэдэг нь үү? Тий. За, хэд он төгссөн? 90 онд. 90 онд болсон их сургуулийг төгссөн. 10 жилийн хаан сурч юу? 1-р сургуулийн математик анги төгссөн. Оо, за, 10 жилийн 1-р сургуулийн. Өөр 1-р сургуульч одоо тэр үед бол математикаар одоо Монголд л 1 номер өгсөн сургууль шүү дээ. Тийм шүү. Одоо бол арай биш болсон баг. Одоо чих бас зах зээлийн үед дахиад 2-3 сайн сургуулиуд гараад ирсэн. Улсын сургуулиуд, хувийн хэвшлийн сургуулиуд бас гараад ирсэн. Гэхдээ ер нь 1-р байр суурь одоо хүртэл ер нь алдаагүй явж байна. Танаа одоо үеийн 1-р 10 жилийн тэр төгсөлтөөс ч одоо яг математикаараа одоо явж байгаа тийм хүмүүс байна. Одоо хүмүүс яах одоо өөрөө ч юу хүмүүс байна. Их сургуульд багшилж байгаад одоо жишээ математикийн нэг Хүрэл Баатар гэдэг доктор улсын аварга болж ирсэн тэр үеийн. Одоо Америкт дээд сургуульд магадлалын үйл заагаад байж байгаа. Доктор би. Тий. За. Ер нь одоо номын дунд сургуульд ирсихэд одоо бол нөгөө сургалтын төлбөр хэд орчимтой байгаа юм? Жилийн сургалтын төлбөр сая 300 төгрөг байдаг. Сая 300. Ихтэй сургуульч одоо хэдтэй олчод байгаа юм? Ер нь мөлий өндөр болсон шүү. Одоо тийм ерөнхий боловсролын сургуулиуд бол үнгүй байна. Тэгвэл мөнгө өгдөггүй албаас сургалт. Тэгэхээр амьдрал хэцүү болчиход байхад танаа тэгээд сая 300 төгрөгөөр танаа сургалт сурах тийм эцэгчүүд ер нь олон байна уу? Цөөхөн байдаг юм уу? Эсвэл хэтэрхий олон болоод ундаас нь шигшчээж явдаг юм уу? Яадаг юм? Сургууль байгуулагдсанаас хойш нэг ч удаа сургуулийн зар өгч үзээгүй. Зар өгч гэсэн үгтлээ анги дүүргэлт бүрэн байна гэдэг маань эрэлт хэрэгцээ байна гэсэн үг тийм ээ. Яадгийн зар өгөөд төшөө дундаас нь шигшээд авбал яад юм бол тэгмөр илүү сайн юм. Өөрөөр хэлбэл хувийн хэвшлийн сургуульд хүмүүс өгсөн тохиолдолд тэр байгаагаа л өндөр түвшинд болгох л гэрээ хийж байгаа болохоор аа тэрнээс дан математикийн одоо супер сурахгүй байх гээд хүүхдийн хөөгөө явуулж болдог. За үл сурах хэрэгтэй. Мөнгөнд авсан бол одоо сургаж л таар. Өдрийн хоол өхөө өгнө. Сургууль хуулийн дагуу. Сургууль ясаа. Хууль ясаа. Аа. Үндсэнд улсаас санхүүжилт байгаа. Танаа сургууль чиг хаах нь байна одоо энэ? 1-р хороолд. 1-р л хаах нь байдгийг. 1-р хороолын одоо хүмүүсийн ярдгаар бол одоо 32-р байрны буудал гэж ярддаг шүү дээ. Тэр 32, 33-р байрны гарталд 3 давхар байсан байх. За тэгэхээр
2000 оноос хойш 14 он гэж 2014 онд одоо хувийн хэвшлийн авч яваа гэж авч явж гин гэж ойлгож байна. Сүүлийн үед бол ер нь ингэж ярьж байгаа шүү дээ. Одоо энэ боловсролын сургуулиуд бол боловсрол олгоно гэдэг бол бизнес биш юм аа. Хувийн дээд сургуулиуд бол мөнгө төлөө явж болохгүй гэдэг. Тэр зөв үү? Бурхан. Дээд сургуулиудын хувьд бол гарцаа байхгүй бизнесийн өнгө аястай гэдэг бол баг маргалт гарахгүй юм байгаа шүү дээ, тийм ээ. За. Арин 10 жилийн төрийн нэгсэндээ хувийн хвшлийн сургуулиуд бол арай ядан л үндсэндээ санхүүгээ. Чинь тухайл миний хувьд гэхэд ихтэй сургуулиуд бизнес гэж одоо шинэ бензиний үн нэмэгдлээ, бүх өргөн хэрэглээний барааны үн нэмэгдлээ ихтэй сургуулиуд тэгээд 9 сарын 1-нд хичээл хэрэгтэй үнийн нэмсэн л байдаг. Та нар нэмдэг юм уу? Нэмнэ л дээ. Гэхдээ тө ялгаа юу вэ нүг? Амдиралгүйгээр хамаагүй бас нэмэхгүй. Нэмэх. Тэгэх юм бол үндсэндээ тэнд суралцах эцэгхийн төлбөрийн чадвар унчих учраас. За ер нь 14 жилд одоо тодорхой хэмжээнд барихыг л хичээдэг. Аа энэ 14 жилд танад 240-д өгөхөд 10 дугаар ингэ 10 дугаар гэдэг нь одоо 10 дугаар ингэ төгссөн байх тийм ээ. Тэр 240 өгөхөд бүгд ихтэй сургууль орч чадсан уу? 100% орно. 100%. Тий. Давуу чанар нь тэр. Ер нь ямар хичээлэг голчлон үзэх математик бол байх уу? Математикийн сургууль юм болохоор үндсэндээ математик талдаа давуу байгалийн шинжлэх ухааны талдаа давуу чанартай явчихж байгаа. Байгалийн шинжлэхээр одоо ямар ямар хичээл арах вэ? Физик хийм. Энийгээ дагаад хүүхдүүд конкурс өгөхдөө энэ талаа илүү барьж өгдөг. Өөрөлдөл нийгмийн ухааны талын хичээлэг бол баг заах гэсэн үг ба. Баг заах биш. Програмын дагуу заах. Яг одоо улсын ямар батлагдсан төлөвлөгөөний дагуу. Одоо энэ хамгийн сүүлийн үеч одоо нэг Кембрижийн сургалт эдрэг гэж яригдаад явчлаа. Одоо тэгэл одоо англи маягаар сурах гэдэг юм уу одоо Английн Кембрижийн одоо их сургуулийн програмын дагуу тэр чухам ямар юм байна. Энэ Монголд хэр зөв буужин зөв юм уу буруу юм уу? Таавал яг нэг хүүхдүүдтэй ингээд ойрхон харьцдаг хүн тэр юу гэж бодож байна? Би үннийг хэлэхэд яг ийм сургалтуудын хөтөлбөрийг бараг үзхийг ч үнэ. Сонирхдаггүй. Яагаад? Ямар ч лсэн аль хор тусахыг бодно. Гэт сүүлийн ингээд үед анзаарах юм бол нэг сайд гарч ирэх болгондоо л нэг хөтөлбөр оруулж ирдэг. Дараагийн сайд оруулж ирэхдээ дахиад нэг хөтөлбөр босгодог. Өөрөнд тогтсон бодлого гэж байхгүй тийм ээ. Энэ мэнь биднүүдийн сургалтын төлөвлөгөө, програм, хуучин ноён нурууг унгаагаад байна л гэж өөрөө үздэг учраас хуучин ноён нуруугаа барихыг арилгахор хичээдэг. Энэ одоо үнэхээр боловсролын сайд гэдэг юм уу одоо улсаас боловсролын талаар авч байгаа арга хэмжээ санаатагаар гэдэг юм санамсруугаар ингээд яваад байдаг. Одоо шинэ сургалтын чанар нь муутсан гэж ер нь хүмүүс бүгд яриад байна л да. Тийм хүн болгон бараг зөвшөөрдөг байх л да. Багш болгон миний мэдж байгаа. Мэдж байгаа. Шалтгаан юуттай холбоотой? Сургалтын хамгийн том юм нь эднээс миний бодлоор заламж одоо удирдлагын систем гэж байхгүй байх шиг. Дээрээсээ хулаа доошоо хариуцлах тооцох тогтолцоо байхгүй. Жишээ нь багш нар хүүхдээ муу төгсгөөд явуулж гээсэн ч хариуцлага байхгүй. Сургууль хүүхдүүдээ муу төгсгөж гээсэн ч хариуцлага хүлээхгүй. Танаа сургууль дээр хариуцлага байх уу? Улсын сургууль ер нь нийтд нь үл ярьж байгаа юм л. Бид бол төлбөрийн аваад сургаж байгаа учраас бид муу сургууль. Бид өөрсдөө амьдрах чадваргүй болно гэсэн. Гоё гэдэг нь би хүүхдээ танаа сургуульд өглөө. За сая 300-ын жилийн төлөө нөгөөх нь ер алифтэй юм сурахгүй би яах вэ? За одоо манай хүү сурсангүй мөнгөө буцааж авах хүү эсвэл энэ нөхрийг өшөө сайн сургаад дээ гэж хэлэх үү? Одоо эцэгч хүү. Хувийн хвшлийн сургуулийн давуу чанар нь тэр байх. Үдээс өмнө хичээл орчоод үдээс хойш ялангуяа муу хүүхдүүдийн 3-аар нь 4-өөр нь тасалж яваад багш яг бүр 2-2 цагаар тэднүүстэйгээ зурлаа. За. Сурхаа хэдэн цаг хүртэл? 6 цаг хүртэл зурлаа. Өнөө хөгч үйлсэн шүү дээ яах вэ? Дундуур нь тэнд цай уух, цайны газар байгаа. Мөнгөгүй хөгд үл яах вэ? Өдөр нэг хөгчтэй ганц хоол өгчсөн. Аа. Орон хоол бол тэр програмд ороагүй. Сургуулиасаа гаргаж өгөхөө тэр хөгтөөрөө гаргаж өгөхгүй. Өгөхгүй. Тэгэхээр бас хөгтэй хамаагүй тэгээд л болохгүй ч дээ. Одоо тэр яах вэ? Тэр бол гэр орныхантай тохиролцоо. Аа. Гэшин одоо намайг одоо 10 жил байхад бол тэр улаан ойл гэдэг нөхдөд байсан. Улирна гэдэг юм байлаа шүү дээ. Муу авсан бол тэгээд анги дэвшэхгүй дараа жил буцаад
2 дугаар ингэж байсан бол дараа жил 3 дугаар орхож буцаад 2 таа суудаг тийм эс. Одоо бол тийм байхгүй болчлаа. Өнөөдөр яг бодит байдал дээр танаа сургууль тийм улирхаар байрын тийм хөхд байх юм уу? Байдаг юм уу? Үнэхээр хэцүү хөхд ганц хоёр бол байдаг юм аа. Яалч явахгүй зууралдаад хажуунаас нь хамжиж өгөөч хэцүү. Тийм хөхдөг яг дараа жил тэгэл өөрөөсөө тийм хөхдөч өөрөөсөө сэтгэл зүгээр залхахдаг юм шиг байна. Тэгээ ер нь дараа жил болид болгонгод эцэгх нь за өөрөөсөө ч ойлгодог юм шиг байна. За бидний хөхдөө авъя да. Их тохиолдол бол ер нь бахаа сайн зүгтээс жилд нэг юм уу хоёр гар. Үнэхээр юм ойлгодог. Эцсийн үед юм тохиолдол бол байна. Гөрөө үйл одоо хэд дугаар ингэж математик заяах вэ? Мэргэжлээсээ хөндөрчихгүй тулд алихор ахлах ангиудад жилдээ нэг юм уу хоёр ангид бас хичээл орж явахыг бод. 7 хоногт хэд орох вэ? 7 хоногт нэг бараг 10 цаг заана. 10 цаг заана. Гэхдээ шинэ би ч одоо 76-нд 10 төгсөөд 76-аас 77-нд их сургуулийн дээр төгснөө герман хэлний бэлтгэл ангид сураад тэгэд герман 77-нд явсан. Очоо сургуультаа ороод ингээд байхад бол манайх миний байсан хотод шинэ Монголоос 5 хүүхэд байсан. Барилгаар хэсэг төрийн дээд сургууль одоо тэрэн дэхэд бид нар бол математик төрөл монголчууд бас сайн байсан. Ер нь бол араб бол бас их сайн байсан. Яг бол бас Оросын школаар явж ирсэн, Орос маягаар математик заадаг. Тэгэл бид нар дээр нөгөө интеграл, дифференциал ингээл том лекцэн дээр ороод заахад чинь герман орч нь өмнөд Европын төрвийн социалист орны нөхдөд л интеграл, дифференциал ерөөсөө мэдэхгүй нэдэн ороод тэрэ гараал. Бид бол тэгэхэд бол мундаг л байсан. Тэр би юу гэж ойлгож байна гэхээр ер нь манай Монголын математикийн сургалт бол ямар ч байсан бидний үед сайн л байсан юм байна. Өнөөдөр ямар болсон бэ? Та ерөнхийдөө мэдж байгаа юм байна л да. Тэр үед чинь бид нүүд Оросын школоор явдаг байсан. Нилэн хату. Чанг. Багш нар нь ч хату, сургалт нь ч чанг. Тэр ачаал Монгол хүүхдэд маш гоё тохирдог байсан. Тэр аяараа ялангуяа дээд сургууль, гадны их дээд сургуульд явж байгаа хүүхдүүд бол Монголын нүүр царай болж чаддаг гэсэн. Тэр байдал одоо бол байхгүй л дээ. Хэцүү. Одоо мөнгөтэй л хинж явж болно шүү дээ. 10 жил ямар сурхан намаа байхгүй. Тэнийг яах ёстой тэгвэл. Та ишээний өнөөдөр боловсралтын яамны сайд байсан сан бол 10 жилийн сургалтын програмд ямар үндсэн өөрчлөлтүүд хийх вэ? Зайлшгүй хийх. Чинь танд ирэх мэдэл нь байсан сан бол ган тамрын оронд байсан сан бол гэж асууя л да. Хамгийн түрүүнд багш нар боловсон хүчнийгээ бэлтгэх дээр анхаарах байх. Хоёр, хариуцлагын тогтолцоог сайжруулах. Одоо өөрөө ангид муу сурч байгаа бол багштай нь ярьдаг. Ярьдаг. Багш одоо чинь ангиар нь муу сургасан ч өнөөдөр хариуцлага тооцогдохгүй. Цалин гавал явж. Ариугүй л гэж. Ариугүй л. Таны хэлж байгаагаараа энэ хоёр бол шинэ хувийн сургууль, улсын сургууль харин ялгаал. Ердөө тэр баах уу? Улсын хувийн хэвшлийн сургуульд бол тэр баг сурахгүй бол сургуулийн захиргаа хариуцлага тооцож байна. Багштайгаа. За. Улсын сургуульд энэ тогтолцоо хэцүү. Бүр зааж өлөгтэй зааж чадахгүй тэр багшид таалах хэрэгтэй юу? Тийм халагдж байгаа түүх харагдахгүй байгааз. Угаагүй шинэ хувийн сургуульд халах хэрэгтэй. Тэ халагдсан багш байх уу? Байна. Угаа тэр үлчгэн заах биш бас нэг ёс суртах хүний бас өндөр ёс суртах хүнтэй байх хэрэгтэй хөөхтөд. Хамгийн түрүүнд багшд нэгт нь ёс суртах хүн байх хэрэгтэй. Хоёрт нь өөрийнх нь ажлын ур чадвар сэтгэл байх хэрэгтэй. Тэр байхгүй л тэр хэмжээнд шаардсан хэмжээнд төрөхгүй л хүүхд тохирох биш тэр байх шиг хохирох нь зөв биш. Танай сургуулийн багш ирэн дондчор хэдэн дөрвөн сая авах вэ? Төсвийнхээ чөдөл их ав. Төсвийнхээс илүү. Тий. Ачаал бол ямар байх вэ? Ачаал ерөнхийдөө ойролцоо. Гэхдээ нэг ангид 20 хүүхэд байл харин гайгүй юм шүү. Ачаал нь. Үдээс хойш тэднүүд ажиллана. А хүүхдэн цөөхөнж гэлээ гэсэн. Улсын сургуулийн багш бол үдээс өмнө ажилладаг бол үдээс хойш яваад өгч болно. Аа. Үдээс хойш ажилладаг бол үдээс өмнө ирэхгүй байж болно. Аа. За манай багш нарт хэдий байна чи орой хүртэл суу гэж шаарддаг үуч гэсэн. Аа. А тэр хүүхдүүдийг чи сурах хэрэгтэй шүү гэдэг арын хариуцлага нь байгаа болохоор өөрөө ажиллаа зохицуулаад үдээс хойш тэр хүн явсан ч болно. Өөрөө давтгаа зохицуулаад ажиллана. Ганцхан эцсийн хариуцлага нь тооцсон. 240 хүүхэд төгссөн гэнэ. Одоо бол танай сургууль бол нэг хэдэн хүүхдтэй нэгээс 12 дугаар 210 гаруй хүүхэд байна. 210 гаруй том пүүс компанид дэ хүүхэд байх уу? Мөнгөтэй өнөө хүүхэд гэж ойлгож болох уугүй юу? Сая өнөөгийн байдлаар бол сая 300 төлдөг. Тэгээд төлбөртэй жижиг сургуульд бол үнэхээр хүүхдэд сургах гэсэн хүнд явуулж байгаа. А том компани хүүхдүүд бас эздэ хүүхдүүд байна. Бараг ховордоо. Яг тэднүүд бол манайхан нөгөө бас нэг
өөр өндөр төлбөртэй юм руугаа. А сая 300 бол баг байх. Хамардаг тий. Баг талдаа. 10,000 доллар хөрсөн баг талдаа ордог. 5,000 долларын том сургуулиудад явуулаад байдаг. Уга нууц шил одоо юу гэдгийг танайх бол төлбөрөө жилд хэд удаа авах вэ? Өшөө нэг удаа авах. Нэг удаа авдаг боловч эцэгчүүдийн хүсэлтийн дагуу тэм хүмүүс өргөдөл гаргаад хоёр тасалж болтдог. Төлбөрөө өгөхгүй хүүхдээ нь яах вэ? Биднийд гэрээний дагуу жил тойрцол сургаад үлдснийг авахгүй ч гэсэн дараа жил нь за яах вэ гэдгийг л. Уга шин мөнгө өгөхгүй болтчих тийм эцэг их гарах уу? Гарно. Энд энэ бол амдирал юм чинь гаралгүй яах. Яаж дараа мөнгө олж авах хүүхдийн сургалтын бүтэн жил нэх тэгж шүүх цагдаа болж маргалдж ийсэн түүх байдг юм да их хэлсэн. Тиймэрхүү тохиолдол ховор ихтэй тэрийг бол хайхаас уран байхгүй. Жилийн эцэст за нэг хичээлийн жилийн эцэст одоо бүх байрныхаа одоо цахилгаан гэрэл дулааны төлөөд нэг ажилчтай багш нартай цалингийн өгөөд хоолондын сургачтай өгөөд нэг цэвэр ашиг хөтөлтгөө өөрт чи. Өөрөө бол одоо энэ сургуулийн захирал гэдэг чинь ихний эзэн биз дээ тийм ээ. Тийм. Эзэн. Нэг компанийг эзэн гэсэн үг. Би муул менежер юм шиг байгаа. Би ерөнхийдөө нэг 5-аас 10 сая төгрөгийн өрөнд орчихвол болж өгдөг. Жилийн эцэст үү? Тий. Өрөнд ороодоо. Тий. Өрөнд орох чи яг уу одоо заавал гаднаас санхүүжилт хайж ийж. Аа. Цолдог. А улсын үйлдвэрийн газар гэж байсансан бол юу яах нь вэ штэ? Улсын үйлдвэрийн газар гэж байсансан бол одоо таавал одоо улсын үйлдвэрийн газрыг дампуурчлаа гэж бараг тэгэх юм жаа авахлах нь бай. Тэг. Гэхдээ тэгэд алдагдaltaй байж байгаа юм л яаж 14 жил оршин тогтноод байдгийг. Надад бас тусалдаг хүмүүс байдаг юм л да. Сайн санаа гаргал гэсэн үг. Дээр нөгөө том намын нөхдүүд үгүй ээ хөрхи шавнар хаяа тусалдаг ч юм уу. Гэхдээ би учир зүггүй том алдагдалд орохгүй. Дээдл нэг 10 саяд орж исэн. Тэр нэг 5 сая. Гэхдээ ашигтай жил гэж байна үү зүтэй. Гарахгүй. Би лав лут ашигтай гэж би хизээж харж байгаагүй. Ашиггүй л тэгээд яагаад байгаад хүн өмшөхгүй шүү дээ. Ашиггүй л зүгээр болчих хэрэгтэй шүү дээ. Үгүй юм. Сургууль байгуулж 240 хүүхэд сурах гэхэд тэгээд би төвчнээс цалингаа авч байна. Олон хүн хүнийг тэнд амьдралтай байлгаж байна. Дээрээс нь за бүр хүмүүс шоолхол байх л да. Энэ бол баг миний хобби юм да. Математик заа. Тий. Математик. Миний өөрийн амьдарж байгаа амьдралын хэм маяг, санхүүгийн сонирхол, хобби хоёр маань энэ сургууль дээр нэг багцлал дээр оршиж байна гэсэн үг. Өнөөгийн Монголын одоо математикчдын төвшөө ер нь дэлхийн дундчаас хаагур байна. Ер нь бол ийм хуучин бол одоо Оросын школ маш сайн байсан хүн болгом мэдэж авах бидний үеийнхэн тийм ээ. А Орос бол ер нь сонгодог хөгжим математик физик хоёроор л маш сайн байсан. Социализм үед бол онлайн физик, онлайн математикаар бол яг нэг математика практикт ингээд оролцоход нарад таарах юм байсан ч яг онлайн хувьд л социалист орнууд за тэр дундаа Орос орн бол маш мундаг байсан дэлхийд. Нэг номер л байсан шүү дээ. Математикийн хувьд бараг тийм ээ. Өнөөдөр Монгол асуултанд би хариулахд хэцүү юм л да. Би бол одоо 10 жилийн багш. Тэгээд ихтэй сургуулиудын багш. Наа тоочны наав көөж байгаа. Мэргэжлийн хүмүүсийн өмнөөс хариулна гэдэг нь арай л хамаагүй дуугарсан болох байх тийм ээ. А гэхдээ олон улсын математикийн олимпиадад оролцож байгаа 10 жилийнхэн төвчний хувьд бол манайх бол 10-аас 20-ын дотор л илбэг байн гарч явдаг. 10-аас 20 хоошлоо гэж бодоход улсын бүр олон улсын хэмжээнд 30 дотор багтаад явдаг. Танаа сурагчдөө эсвэл манай Монголын төвшөө. Монголын төвшөө. Танаа сургуулийн одоо сургалтын за ялангуяа математик бол одоо хэр сайн байдгийг Номон дунд сургуулийн одоо математикийн ангийн оюутнууд гэдэг юм уу сурагчид маань Монгол улстай ер нь хэддгэрч явж идэв. Одоо шинэ Оросын олимпиад эдрэгэд болдог тамирчид шиг энэ одооны тамирчид шиг ранг гэсэн юм рейтинг байхгүй л дээ. Байхгүй. Гэхдээ хувийн хвшлийн сургуулиуд дотроос 2003 онд манай сургууль анх удаа 1-р сургуулийг үнсэндээ ялж сургуулиараа хотын математикийн авраг болж байсан. Хэдэн онд вэ? 2003 онд. 2003 онд. Түү. За. Хамгийн анхны хувийн хвшлийн хотын авраг. 11-р сургууль асах гайг байсан. Тэр одоохондоо хайч чи юу болчих вэ? 11 маань. Жохон сулраал ах шиг байна. Тэрнээс бол сайн сургууль байлгүй яах. Одоо
Монгол улсын боловсролын системд түр өөрөө ирдээс одоо бас ийм ийм өөрчлөлт хийвэл зүгээр байна гэсэн. Жишээ нь одоо юу гэдгийг Сингапур бол олон улсын одоо математик гэдэг хүүхдүүдийн 10 жилийн одоо бид нэгдгээр олимпиадад Сингапур нэг толгой зөгч хийдэг орон. Одоо Хятад бас их сайн болчихлоо. Хятад маш сайн. Манайх тэдрийг одоо гүйцэх ур чадвар бол байгаа. Хүүхдүүдэд л байгаа юм. Байлгүй яах вэ? Ягаад гүйцэх чадахгүй? Гайхалтай чадалтай шүү. Ягаад гүйцэх чадахгүй юм тэгээд? Зохион байгуулалт. Жишээ нь цаа гарга муу байх гэсэн үг үү? Эгэж тэмшээ. Өөрөлдөл Монголын хүүхдүүд бол чадлаараа бол диктаторгүй өндөр төвшөнд байгаа. А тэднүүдийг бас математикийн олимпиадад бэлдэнэ гэдэг нь маш удаа хугацаанд зохион байгуулалттай хийх ажил. Тийм зохион байгуулалт бидэнд огт хийдгүй. Өдөртөө ЛСН сувгаар 7 хоног бүрийн 1-р, 2-р, 3-р өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн ярилцлага нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор Улаанбаатар хотын Номон дунд сургуулийн захирал уу эзэн Нацаг Доржийн Эрдэнэ Оржээ математикч хүн. Тэгээ та нар нэвтрүүлгийн төгсгөлд бас манай зочноос асуух зүйл байвал асууж болно. Гэхдээ дараагийн асуултанд орох шин математик амьдралд ер нь ямар хэрэгтэй вэ? Одоо яг хуу миний мэдх одоо Монголд гайгүй математикч гэдэл байсан одоо нөгөө хэн байна? Гончиг Доржмааны их хурлаар устдэрч байлаа явчлаа. За миний мэдхийн Ганбаатар байгаа 76-нд бас аравт төгссөн. Нэгдүгээр сургуулийн математик гинний багш нар байгаа. Улсын авраг болж ирсэн. Өнөөдөр хойд элчин болоод явчлаа гэсэн. Математик амьдралд ер нь ямар хэрэгтэй идвэ? Шин миний 10 жилд үзэж байсан математик нөө их сургуульд өтсөн математик маань өнөөдөр над харамсалтай яг шууд утгаараа хэрэггүй болчихлоо. Би одоо өөрийгөө бас дотор аминд улс төрч хийгээл явж гээ надаа годомжинд тэмцээн явж гээ гэж бодож ийм тэр маань хэрэггүй болчихлоо. Математик ер нь хүнд юу гэдэг чиглэл энэ шин одоо юу гэдгийг спортын хаан бол одоо хатаан гэвэл хөнгөө атлетик асуултыг ойлголоо. Та буруу шинжлэх ухааны хаан ч одоо хийж гшиг боллоо. Математик бол хамгийн түрүүнд сэтгэх чадвар таны сэтгэх чадварыг нэгт сайжруулдаг. Хоёрт таны суулгаж хөдөлмөлд сургадаг. Математик. Та тэр өөрийнхөө сэтгэх чадварыг аль хэзээний олдсон байна гэдгийг анзаарахгүй яваад байна гэсэн үг. Таны амьдрал дээр гаргаж байгаа бүх үйлдэл дээр чинь таны сэтгэлгээний өнг айс юмд хандж байгаа хандлага эн чинь та аль хэзээний үндсэндээ багада эзэмсэн тэр сэтгэлгээний загварууд чинь танд амьдрал дээр чинь хэрэг болоод яваад байгааг та анзаарахгүй байх шиг байна. Гэхдээ 90 оноос хойш хүмүүс тийм үед тэр хүүхдтэй бараг сургаж байгаа хоорон нэг математик итгэр сургаад яадаг юм. Сайн 8 жил болгочгүй боллоо гэж ярьдаг болчиход шүү дээ. Арал зах дээр их нь холгүй тийм ээ. Бизнес хийдэг. Та 14 жил хоорын нэгшлиг аваад явсан байна. Бас нэг томч гэдэг юм уу жижиг хэмжээний нэг компанитай байна. Тэрнийхээ захирал эзэн гэдээ явж байна. Тэрнээс томорч чадсангүй. Одоо магадгүй танаас арай ухаантай байсан бол номын 1, номын 2, номын 3 гэж дарханд овсод одоо юу гэдэг юм дарамтд номын сургуулиудын салбаруудын нэгэд томроод одоо айгуут бол номын дээд сургууль байгуулах ч байсан юм билүү. Байсангүй чадсангүй шүү дээ. Тэгэхээр математикч болох нь бизнесийн авьяас үүдэх юм билүү. Амьдралыг өөрөлд ямар төвшөнд явж ийн гэдгийг шууд мөнгөн утгаар нь харах юм бол тийм байх. Тэгж асууж болох. Харамсалтай өнөөдөр манай үзэгчдийн ихэнх л тийм л болцсон. Өнөөдөр бараг дээрээсээ ч бас л тийм өхөнийг л мөнгөөр шийддэг болчиход байна шүү дээ. Тэр хүн ямар ухаантай байгааг нь хамаа байхгүй. Хүний нөө бодол ямар байвал дээр вэ гэдэг дээр би түрүүн танд үзэл бодлоо нэг хэлсэн. Миний санхүүгийн сонирхол хоёрт нь тийм ээ миний ажил мэргэжлийн хобби хоёр огтлолцож ивэл би өөрийгөө аз жаргалтай байл гэж тооцсон гэх тийм ээ тэр бол таны аз жаргал миний аз жаргал гоо 10 жил нөгөө гавал гэдээсэн хүмүүс бид рүү тэгд нэрлдэг байлаа тийм ээ шин манай ангиас ч бид дөрвөлөө онц гарч ирсэн 11-аас 10 төгссөн дөрөв 42 хүртэл 4 хүүхэд онц. Бид нэр яг 1-ээс 10 хүртэл хамт байсан л да. Манай 10 жилийн нэг маань одоо орхи бурхан болсон. Архин дараа математик гайгүй л хүүхэд байсан. Нэг маань одоо усын хурлын гишүүн хүртэл байлаа, хувь төгөлдргээд. Одоо тийм. Нэг том яваагүй дээ орхи. Агентлогийн дарга маргач биш одоо ажилгүй л байгаа сорхтой байлээ тийм ээ.
нэг маань одоо юу хийж байгаа нь Польшид төгссөн. Тэгээ бид нар бол Оросд, Чехэд, Польшид, Би Германд ингээл төгсчихсэн. Нөгөө тэр бидний үеийн математиктаа гавал байсан чинь ганц бидний үе биш. Олон одоо тэр 10 жилдээ ихтэй сургууль математик тасархай байсан тэр олон хүмүүсийн дийлэнх нь амьдралдаа одоо бидний өнөөдрийн ойлголтоор хөлөө олчдохгүй тэгэл үргэлжтчихлээ шүү дээ. Том болж чадсангүй, одоо том болно гэдэг нь мөнгөтэй болж чадсангүй. Дарга дург болсангүй. 10 жилд ноёо сурч ирсэн сахан панаалтай нөхдүүд математик дээр үлгэн салган 3 одоо хүн амтнаас харж яд 3 төгссөн физик хийм дээр байсан нөхдүүч ингээ хараад байгаа зарим ер нь тийм нөхдүүд нь дэше гараад байна гэж боддог болчоод байна би. Төрөний хариултад автах байх гэж бодож байна. Одоо чинь төсөвд багш хийж байгаа. Хүүхдүүдийг хариуцаад явж байгаа. Төсөвд эмч хийж байгаа. Хүний амийг хариуцаад явж байгаа хүмүүс ажилдаа дуртай байж байж тэндээ ажиллаж байгаа. Тэр хүмүүсийн ажлыг шууд мөнгөөр нь хэмжиж харах юм бол тэр хүмүүсийн амьдралч гэсэн аз жаргалгүй харагдах байх л да тийм ээ. Гэхдээ та одоо дүнгийн 49 настай одоо 50 арай өрөөг байна. Хоёр мөдөн ч одоо нэг цагаан унтсан гэдэг юм шиг болцсон байна шүү дээ. Ингээд жоохон цагаараа тийм ээ. Их удаан сусны үрд юм уу? Энэ ч бол олон жил ингэж явж байгаа ихтэй миний хараа бол гайгүй. За. Насныхаар л жоохон тэгсэн болохоос социализмын үед ажил хийж үзсэн нь мөлөөлөө энэ 49 гэдэг маань 25 настай байж 90 онд. Тий. Хийж социализмыг ер нь мэдхгүй. 90 он төгссөн гэхдээ яг социализмын үед одоо тэр үеийн хөдөлмөрчийн ангид нь орж багтаж яваагүй мэн. Үзсэн үү? Ажиллаж үзсэн. Бүр цалинтайгаар ажиллаж ирсэн. 3 4 дугаар курсээсээ. Тэгээд төгсөөд 1 жил яг тэр үед бас ажиллаж байгаа тэгэхээр үед л үндсэндээ зах зээл анх гарч ирж байсан гэсэн үг дээ. Нөө 9-р тогтоол гэж тийм ээ. Би жоо ууч төржээд асуулт асуучих юм даа яг хацмаг та хариулахгүй ч үгүй болно. Тэр 90 оноос өмнө их социалист нийгмийн сайн тал муу тал. За 90 оноос хойш өнөөдөр хүртэлх энэ арчсан нийгмийн сайн тал муу тал ингээд дөрвөн үеийг та манай үзэгчдэд хэлж болох уу? Математик хүний нүдээр харах уу? Энгийн хүний нүдээр харах байх нь таны хэрэг. Тэр амьдралыг би ярьж байна. Өөрийн хувийн бодлыг л хариулж боллгүй яах. Миний бодлоор бол мэдээлэл чөлөөтэй болгосон, үг хэлэх эрхэн чөлөөтэй болсон биднүүдийн ардчлалын гавь юм болов, тийм ээ. Аа тэгээд сул тал гэх юм бол олон юм ярьж болох байх л да. Аа хууч нийгмийн сайн муу тал нь юу вэ? Тэр үед үг хэлэх эрхтэй яг энэний нөгөө тал нь болоо явчихна л да. Үг хэлэх эрх чөлөө нь боогдно бол. Танд өнөөдөр үг хэлэх эрх чөлөө байгаа юм уу? Байна. Энэ чөлөөтэй хэлж болно, шилж болно. Гэхдээ та өнөөдөр энийг юу гэдэг ганц төмөр сайдыг өстой тэнийг малгүй юм хийж чадахгүй нэгэд хэлчих юм бол магадгүй маргааш танаа сургалыг явах нэгэн байдлаар дарамтлаад ирэх л нь шүү дээ. Тийм гарах байхаа. Шинэ одоо amjilt.com гэдэг сайт сая ерөнхий сайдын тэр уу болонд байдаг Улаанбаатар хотоос баруун тишээ 55 км-т уу болонд байдаг яг туулын ирэг дээр байдаг хаан жимс гэдэг амралтын газар бохироо туул хол руу шууд урсах гэж нэгэд фото зурх танд тавьчихсан чил amjilt.com-ыг хаачлаа шүү дээ. Шал өөр шалтгаан хэлээ л дээ. Харин би тэр өөрөө хэлбэл нөгөө үг хэлэх хэрэгчлээ гэдэг маань хуулийн дээр л байж байгаа боловч бодит байдал дээр бол байхгүй. Танд бол байхгүй. Надад бол одоо шинэ тодорхой хэмжээгээр байдгүй. Надад бол дэлгүүр лангуч байхгүй. Тал лангуч байхгүй тийм ээ. Хувийн бизнес байхгүй. Би чадахгүй дээ биш. Байх юм бол би бас л боогдоод ихлээ шүү дээ. Айн. За ингээ хамаагүй дуурчвал намайг дээрээс шалгаад одоо нөгөө дүүргийн элдв шалгалтын нөхдүүдээрээ шалгана. За шууд мэдээж сай дээрээ шалгадаг юм ахад. Тэгэхээр та бол энэ нийгэмд үнэхээр үг хэл хэрэгчлээ яг байна гэж бодож байна уу? Бодит байдал дээр. Төрийн хт бол бүр хэцүү байх. Би бол хувийн бишэлд ажилладаг болохоор харьцангуй хэрэгчлээд. Харьцангуй хэрэгчлээ. Хэрэгчлээ хэлэх. Шинэ таны сургуулийг одоохондоо хинж тоохгүй байх л та. Шинэ одоо юу гэдгийг. Томроо дээд сургуулийн хэмжээнд болоод хэдэн мянган оюутантай болоод сонирхол эхэлнэ шүү дээ бас. Одоо сонгуульд өгөхөр за эрдэнэ манай намайг тэдээр сонгуулжүүлвэл зүгээр байна аа. Тосломж гуйж яана гин. За гэх нэг хэцүү үгүй гэх нэг хэцүү. Үгүй бол тэгээд ялцсныхаа дараа л зуучих нь шүү дээ. Альч нам нь тийм л болчиход байгаа. Энэ үнэн хутлаа юу? Тийм шүү. Сүүлийн үед тиймэрхүү хүмүүсийн айц улмал их болоод байгаа шиг. Урд нь бол тийм айц байгаагүй надад санагдтий. Монголд яг энэ арчил гэж юм байна уу?
Яг арчилт нь ямар утгаар нь хэлж байгаа гэдгээс л хэцүү болох байх л да. Энэ арчил гэж юу юм бэ? Таны ойлголтоор. Би өөрийнхөө төрөө хэлснээр өөрийнхөө үгээ хэлэх эрх чөлөөгөө л арчил гэж үзэх байх л гэж байна. Гэхдээ хэлээд байдаг. Бид нар ерөнхий хэлхээнийхэн талбай дээр завар хуучин хуу нам гэдэг одоо Монгол ардын хувьсгалтай байхад үг хэлээд дуурдаг л байсан. Яг мэдээж тэр болгон бидний үг хэлснээр асуудлыг шийдэхгүй л дээ. Гэтэл одоо бол бүр дуурхт хэцүү болчлоо. Бүр хаагаад эхэлж байна одоо. Зөвшөөрлийн талбай дээр жагсаалт цуглаан хийх зөвшөөрлийн төрөлд гайгүй өгчдөг байсан бол одоо бол зөвхөн янз бүрийн шалтгаан хэлээд хаадаг болчоод байна. Харин бүр нөгөө арчсан ерөнхийлөлтөд арчсан ерөнхий сайттай арчсан хурлын даргатай болцсон үед тийм болчоод байна шүү дээ. Та юу гэж бодож байна энэ талаар? Одоо би чинь боловсралтын хүн. Хүүхдүүдтэй ажилладаг хүн. Хүүхдүүдтэй хизээч байна үндсэндээ улс төр ярьдгуулдээ. Өөрийнх нь санал бодлооч гэсэн үндсэндээ тэднээс тулах юм уу үндсэндээ тайлбарлах хэрэг ч над 9 суртахууны хувьд байдгүй учраас хүүхдүүд маань ч гэсэн энэ нэгтгүүдгийг тодорхой хэмжээгээр үүсэх үст тийм ээ. Тэгэхээр ийм улс төрийн асуултанд ер нь хариулахгүй яаж болох вуу? Гэхдээ энэ ч ингээ яриад таны эрх шүү дээ тийм ээ. Таны эрх. Баярлалаа. Хувийн хөвшил 14 жил болсон. Гадаадд ер нь хаши хаши орж явж үзв байх гадаад руу. Одоо энэ том том компани захирлууч нь 7 хоногтой л нэг Америк нэст гэмээ хаши агаа хөхтэй дагуулаад шинжил цагаан сар тэгэл баяр болгоноор гадагш тутагшгаал хава мава одоо за энэ хажуулт хожим хожиж тох болсон. Ирээ мэрэн бол. Хөрхий шалахгүй. Хаа орж үзв? Ирээ орж үзсэн. За хөхтүүдийг олимпиадад оруулах үднээс солонгос явж үзсэн. Хүүхдүүд мэн амар гэднийг Японд амраад үзсэн. Солонгос олимпиадад оруулахд зардлын хэн гарах вэ? Сургууль, хувийн хвшил өөрсдөө гаргана. Аа. Тэгэл явна. Тэгээ. За үзэгчдээ одоо нэг нэвтрүүлэг маань дуусахад яг 15 минут дутуу байна. Та бүгд 70-00-19-7 гэдэг утсаар манай зочноос асуух зүйлээ асууж болно. Дэлгэцэн дээр гарч байгаа утсаар. Тэгэхээр та бүгд утсаар асуухтаа зургатынхаа дууг аяархан болгочоод шууд утсаараа яриараа. Яагаад тэгэхээр миний ярьж байгаа яриа утасны дугаар 10 секундын дараа очтгий. За таныг сонсч байна. Барав. Аа тасарчлаа. Тэгэхээр манай зочин бол Номон дунд сургуулийн захирал математикч Нацагд Оржийн Эрдэнэ гэж хүн өнөөдрийн энгийн ярилцлага нэвтрүүлэхт оролцож байна. Тэгэхээр Монголын ирээдүй болсон хүүхэд залуучуудад одоо шинжлэх ухааны хаан математикийн хичээлийг голчлон заадаг ийм сургуулийн захирал өнөөдөр манай зочноор оролцож байгаа. Тэгэхээр Эрдэнэ захиралд хүссэн асуултаа тавьж хариултаа авч болно. 19-77-7000 гэсэн тийм утсаар бол асууж болно. За би хүмүүс ярилт дараагийн асуултаа асууя л да. Америкийн сургалтын систем манай сургалтын систем хоёрын ялгаа гэж юм байна уу? Математикийн хувьд. Тэдний сургалтын системийг сайн мэдэхгүй болохоор бас хариулахад хэцүү юм л да тийм ээ. Бош нэгдөө нэгэн нэг гэдгийг одоо Америкаар өөр зан, Монголоор өөр зан гэж баймаргүй. Адилхан хоёр хэлнүүдийн програмын шахалт өөрөөр хэл нэг жилд үзэж байгаа төлөвлөлт манахаас маш сул байдаг. Номнуудыг харахад бол мэдэгдэн. За. Гэхдээ манах шахуу үзсний үр дүн юу вэ? Манахаас мондөг математикийн Нобелийн шагналтанд төрсөнгүү. Том том математикийн агуу нээлтүүд хийсэнгүү. Нобелийн шагналтанд сая төрчихж байгаа шиг байна тийм ээ. Яг математикоор уу? Математик биш. Физик. А физикэр. За яг уу баахан Эрдэнэттэй хамтраад төрсөн. А тэгвэл бас тэр чухал суур боловсралын Монголд тавьсан хүүхэд шүү дээ. Тэгээд Германд байгаа нөхрийг бий. Германд тийм. Дахиад нэг зэвсгийн шинжээч. А бас Нобелийн шагналтанд нэрлэгдэж байгаа тийм. Уу ер нь хүмүүс ярьдаг л да. Тэр газар доорх баялгаа өгчихсэн хооронд энэ Монгол орны чинь жинхэнэ хөгжүүлэх тэр баялаг бол энэ тархин дотор байгаа. Уулс таныг ер нь үнэлж ир. Тэгэхэд одоо эн чинь Монгол хүмүүс нөгөө энгэр юугаар цоолвоо, энгэр цоолсноо гэж асуудаг болцсон. Б
биш нэг нэг үйлхэд тэр тухайн их бодод юм л да. Ажилдаа хоббитой л одоо хүндлэнгийн хүний хар бол баг тэнхтэй гэдэг тийм ээ. Өөрийнхөө сайхан ажлыг хийгээд явж байна. Гэр орон аваад явж байна. Хүүхд сургаж байна. Энэ бол надтай бол болоод явдаг юм байна. Төр засгаас үнэлж одоо шинэ урамшил гэвэл 33 настай байхдаа нэг шамын олон улсын авраг болсон гэж улснад дэгэрлийн тэргүүний ажилтанд залуу байхт мэн бас өгсөн. Юуны авраг болсон? Олон улсын математик олимпиадын авраг. Одоохны авраг юм. Жил болгонд хан сургуульс явдаг үзлээ тийм. Үгүй улсын хэмжээгээр 6 хүнхэд явдаг юм. За тэр үед би 1-р сургуульд математикийн багш байхад нэг шамын математикийн олон улсын олимпиадын түүхэнд 34 жилийн түүхэнд манай монголчуудын орсон түүхэнд анхны алтыг авчирсан. Нойдлон хоёр дахь алтны алтыг мон туркийн нэг хүнд авчирсан байна. Тэр анхны алт авсан хүүхэд одоо юу хийж байгаа вэ? Одоо Монгол банкнд хяналтын ямар ч үсэн ажилтгийн. Ямар ч үсэн математикч болоогүй ч гэсэн математик бол маш хэрэгтэй зүйл. Эдийн засгийн чиглэлээр докторантур хамгаалаад гадуур суралцж яваа энэ одоогор. Аа тэгвэл Монгол банкын хяналт хариуцдаг хүн шавьч нь бол тэгэд хэцүү болох үед л осцоход гайгүй болчих юм шүү дээ. Юу гэдэг нь сурдах хөнгүй юм байх вэ? Уу одоо ашиггүй болоод шавнараас гоохгүй юу мөнгө? Шавнараас хизээч мөнгө гоохгүй л дээ. Ихдээ шавнар маань тусалж над сургуулийг дөнгө төрөн би хэллээ. Сургуулийг дэмжих үүднээс янз бүрийн тусалцаанууд үзүүлдэг. Тухайлбал хүүхдүүдэд шагнал амлах. За дээрэс нь сургуулийн дэргэдэх санг шавнар маань байгуулж авч явдаг. Зохион байгуулалтын санхүүжилтийн дэгнүүд хариуцаж явдаг. Аа нэг нь бол төдрөө тэрнээ цалин бол авахгүй. Авахгүй. Төдрөө хүсэж байгаа зүйл энэ сургуулийн гарч байгаа хүүхдүүд одоо математиктээ сайн байгаасаа гэдэг юм одоо сургалгын сайн байгаасаа л гээд. Тийм. Сургуулийн үйл ажиллагааг дэмжиж байна. Багшийнхаа ажлыг дэмжиж өгч байна. Энэ үл төрөний таны асуусан тусламж. Хүүхдүүд юм байна. Тусламж. Монгол орны хоёр хөрш байна. Би таашаач явахгүй. Дахиад энэ хөрш тэгэл 1000 жил болсон ч байх л байх л та. Халинд нь илүү итгэж найдах хэрэгтэй вэ? Хоёулантай нь найрсаг харьцах нь ёстой. Хинд нь ч найрсаг дипломат харилцаа гэдэг найрсаг харьцаал байх. Америк банаа 3 дахь хөрш гэж үнэн үү? Би үнэн л байх гэж боддیں۔ Альч арийн орнд 3 дахь орнд байх л вэ? Блиц маягийн асуултуудыг та нэг үгээр хариулж болно. Өргөн нарийн царгийн айлын Монгол төрхтэй. Дүн. Аа, өргөн, өргөн. Аа. Монголчууд цаашдаа арчлаар өгч хүн зөв юм уу? Социализмор өгч хүн зөв юм уу? Эсвэл хоёр хөршөө харахын зөв юм уу? Мэдэхгүй юм байна. Ямар хол идэх дуртай? Монгол хоолоо. Хэдэн хөлтэй? 5 хөлтэй. Айлын аймгийн хөөр. Төв аймгаас гаралтай. Шанган тавих. Тийм. Энэ жоол нэг бидний үеч шанган тавих нь тэнэг мэрэг гэж ярьдаг байсан тийм. Гэтэ математикчлаа бол байна да тийм ээ. Тэгээ тэнэг болол бас өөр юм сонирхдаг байх. Мөнгө сайн мөнгөтэй л болж чадаагүй нь. Одоо ихэнх хүмүүс л тэнэг л гэх байх. Нөгөө 10 жилдээ мундаг сураад исэн эрдэнэл одоо тэгээд өөрхийн нэг 17 жил нэг сургууль байгаасан захирал нэртэй. Нөгөө тамга өөрлөлтсөн захирал гэх шиг л юм баг. Тийм байхаар тэнэг байхгүй тийм ээ. Аа. За үдийн утас маань одоо салчгүй юу бол би энэ сайн мэд буруугийн залхчгүй. Манай хүмүүс уцдах зөндөл уцддаг юмсан. За нэвтрүүлэг дуусахад 7 минутын дутуу байна. Спорт ямар спорт оролддог математикч юм? Сүүлийн олон жил оролдоагүй хуучин сурагч байхдаа бас хөнгөн жингийн бөх байсан, маш сайн бөх байсан. За чөлөөт. Тийм чөлөөт. Одоо бол барилдах бас нэг Монгол хүн байна. Юу ч барилдахгүй. Байхгүй. Хаяа бас хөдөлж явах хэрэгтэй. Тийм, байн хөдөлгөөнтэй байна. Цалинд гарна хаасаа. Ямар машин унд вэ? Өөрөө би машин барьдаг. Хүүхдүүд маань машин барьдаг. Тэр нь тэр тал дээр жоом. Одоо би сонирхол байхгүй. 79 онд Германд оюутан байхдаа жолоо хэрэг сурсан. Тэгэхэд нэг профессор байсан. 2-3 удаа ороод унтсан. Математикт мундаг олсууд машин барьж чаддгүй юм болов. Тэнийг болохоор барьдаг байх. Тэнийг. Я гоо ер нь эцэг эхчүүдэд дандаад юу гэж зөвлөмөр байна чинь математикийг хөөхд яаж сурвал
толгойд нь юм үлдээд мартахгүйгээр зөвхөн өнөө маргааштай нэг шалгалтын дээр дүн авахар биш, тэр юм нь ингээд насан туршид нь мартахгүйгээр зааж болдго юм бэ? Тийм тусгай нэг арга гэж байна уу? Хүүхдээсээ шалтгаалж гэнэ үү? Багшаасээ шалтгаалдаг юм. Уулын ч математиктай ч чухал биш л дээ. Оо за. За таныг сонсож байна. А та утсаараа шууд ярьчихгүй юу? Таныг сонсож байна. Оо. Итвэл. А таныг сонсож байна та ярь ярь. Шавэн байна уу? Алтан шагаа байна. За. Шавэн гинэ. За. А та би алтан шагаа байна. Итвэл өгш шавэн байна. За. За багштай энэ өдрийн мэндийг хүргье я. За баярлалаа. А тэгээд манай огш бол айгүй мундгаа. Одоо тэгээд манай огшийн үүсгэн байгуулсан номын сургууль бол их мундаг сургууль. Одоо энэ дэх төгс гарч байгаа хүүхдүүд болол математикт та бол ерөөсөө Улаанбаатартай төдийгүй бол улс орнд их мундаг хүүхдүүд төрдөг. Өөрөө тэгвэл их мундаг хүүхдүүд байна. Тэгээ сургууль ямар сургууль төгссөн бэ? Мөс төгссөн. За, юу математикийн анги үгүй юу? Тэтэ. Оо за. За тэгвэл багш нь үнэн хэлсэн юм. Тэгвэл төгсөд гарсан хүүхэд болгон бол ерөөсө Монголын хамгийн сайн ихтэй сургуулиудад ордог. Номны төгссөн хүүхдүүд үү? Тэ. За за за. За баярлаа. За би тасал ах энэ чинь магтаад байх юм шиг. Багш өмнө хүнийг бол ингээд шүмжилхгүй. Ус төр шинжээс бол хүмүүс энэ чинь л муулаад байдаг байхгүй. Худлаа ярьж гээд, худлаа хөлдөж гээд, хашгируулж гээд багш өөрөө чинь ингээд магтаад байх юм байна. Тэгээ ядах та шавин залгачлаа. Тэгээ шавин залгах штеп. Гэтэ нэг бол сайхан сайхан байх л да. За таныг сонсож гээд та шууд утсаараа холбогдож болно. Байна. Айн сонсож байна таныг. Аа таамаг нөө. За сайн байна. Аа. Эхний өдөр том байна. За. Аа сайн сайн. Аа тэн. Математик дээрээд Угүй ээ би таныг маш сайн сонсож байна. Та зургийнхаа дуу бүр хаачих. Тэгээ зөвхөн утсаараа надтай ярихгүй юу? Миний ярьж байгаа яриа зургийн дээр 10 секундын дараа очно утсаар сонсохдохоосоо. Тийм болохоор зургийнхаа дуу бүр хаачих. Аа та та та. За би таныг сонсож байна. Аа та. Одоо ингэж математик ингээд яриад энэ математик бол монголчуудаас гаралтай юм уу эсвэл Хангалттай гэдэг нь юм хэрэгтэй бас тодорхой. Хоол яг юу гэхэд тоогоор явж байгаа. Гэхдээ монголчууд хэрэгтэй гэж ярил та. За. Энэ зүгээр ингээд ярил явах гэсэн. За. За баярлалаа. За юу гэж ярилах вэ та? Маш энгийн асуулт асуух шиг боллоо тийм ээ. Аха. Тоо хаанаас үүсцэн? Ягаад тоо хэрэгтэй юм? Энэ бол амьдралын. За би дараагийн үнийг авчи тэгээд. За та зургийнхаа дуу ярих юм бол шууд утсаар ярихгүй. Аа таны сонсож байна. Та шууд ярьж болно. Аа за. За эртний овшита. Ажи хонгрын чих хүсиа. За. Ажи сайхан юм ярьж байна. Их ухаантай хүн байна. Би өдөр орноос залгаж байна. За хаанаас ярьж байна? Өмнөгийн аймгаас ярьж байна. Өмнөгийн аймгаас Сэтгэл хөдлөл. Цогц чичгээс за. Шороотоос ямар байна да? Би шал өөр асуулт асуучих юм аагуурч. Аа. Гайгүй. Шороотоос одоо инжилүүд их цаг сайхан байна л да. За тэгээд эртний овшид одоо ажилтны улам их ажилтны өндөр амжилт математикийн одоо сургуульд одоо улам их амжилт, олон сайхан шалтгаан, улам их олон сайхан шал гаргаарай.
гэж одоо хүсэн ирвэл маш их сайхан байна. Таны энэ ухаалаг их одоо хариултууд чинь одоо бичиж суна. Танд. За баярлалаа. Ааха. За. За баяр. За тэгвэл түрүүний хүн асуусан гол нь математикээр юу хүлээж хэнт хэрэгтэй хэн гаргасан юм гээд. Энэ нэгч маш энгийн асуулт гэх хүмүүс бараг миний өмнөөс хариулчих байлгүй тийм ээ. Амьдралын хэрэгцээ юм чинь тийм ээ. Дэлхийн ертөнцийн хөгжлийг алт тодорхойлохгүй, нүүрс тодорхойлохгүй, нефт тодорхойлохгүй математикэл тодорхойлно. Математикаас бүх шинжлэх ухаан үүссэн байдаг. Тэгээ би бараг таны өмнөөс хариулах юм. Тэхиндээ харин тийм хүн болгонд бараг хариулна. Үгийн үг хүртэл байдаг шүү дээ. Шинжлэх ухааны хаан математик гэж тийм ээ. Дэлхийн ярээдүг доллар тодорхойлохгүй шүү дээ. Тийм ээ. Математикэл тодорхойлдог. Математикаас бүх юм. Эмнэлгийн нарийн тоног төхөөрөмж. Тийм. Энэ машин онгоц бүх юмыг математикаар л боддог, тооцдог. За ингээд үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэгт Улаанбаатар хотын номын дунд сургуулийн захирал 14 жил номын хувийн хөвшлийн номын дунд сургуулийг авч яваа математикаар ер нь голчсон энэ сургуулийн захирал Нацаг Доржийн Эрдэн оролцож байна. Энэ нэвтрүүлэг маргааш үдээс өмнө давтна. Маргааш 18 цаг 30 минутаас дараагийн зочин орно. Ингээд би танд нэг сүүлчийн 1 минутыг үлдээе. Та өөрөө үзэгчдэд хандаад хэлэх зүйлээ хэлж болно. За телевиз үзэгчтэй хамдаад ихе бас өөрийнхөө нэг хийдэг олон нийтийн ажлыг бас хэлчихье тийм ээ. Фейсбүүкээр дамжуулаад математик 11 гээд хуудасаар дамжуулаад улс орон даяар хүүхдүүдтэй би өдрөөс 5-аас 6 цагаа тэнд бас зарцуулдаг. Фейсбүүк дээр тэнд миний ажлыг хийж байгаа, ямар юм хийж байгааг сонирхож болно. Мөн багш нартайгаа хамтраад математикэлс гээд бас фейсбүүкийн бүлэг нээсэн байдаг. Тэнд орж бас багш нар маань биднээстэй хамтарч ажиллаж байна. Тантай харьцыг үл ямар уцаар явах? Уцаа зарлж болох уу? Одоо танаа сургууль чинь хөөхдөө өгье, сонирхыг хүсэж эцэгчүүд байж магадгүй. Миний уц 99199848. 99199848. Facebook-ээр бол Нацаг Доржийн Гэрдэн гэж тайчхад амархан болдог. За, ирээдүйн Монголын сууд тархинуудыг олон нийт төрүүлэх болтугай гэж ирвэй. Ирэх бол батар шалтгаан. За, доллар ертөнцийг өөрчлөхгүй математикэл өөрчлөнө. Хүний сэтгэл өөрчлөнө тийм ээ. Бас сэтгэл өөрчлөнө. Сэтгэлгүй байж болохгүй айлхав. Сэтгэлгүй юуж бүтэхгүй. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа үзэгчдээ маргааш 18 цаг 30 минутаас дараагийн зочинтойгоо уулзнаа. Баярлалаа.